Хоёр зүйл асууя гэж бодож байна. Тэгэхээр энэ хуульд цэцэрлэгийн тухай асуудал цэцэрлэгийн насны хүүхдүүд хамаарах уу? Одоо нэг сургууль гэж явчихж байгаа болохоор тэгээд зөвхөн ерөнхий боловсролын сургууль гээд энэ хүрээндээ харчиж байна уу? Мэргэжлийн боловсролын сургууль. За, сургууль нэртэй одоо нөө дээд сургуулиудын бас оюутан залуучуудын асуудлыг хамаарах уу, хамаарахгүй юу? Гэ энийг нэгдүгээрт асуумаар байна. Тийм. За, хоёрдугаарт нь ер нь бол би энэ хуулийн үзэл баримтлалыг бол би дэмжиж байгаа л да. Тэгээд одоо бие бялдрын хувьд, сэтгэл санааны хувьд бас нэг эрүүл саруул ийм одоо хүмүүсийг өсгөж хүмүүжүүлье гэсэн ийм санаатай хуулийн төсөл орж ирж байгаад бол би дэмжиж хүлээж авч байгаа. За, гэхдээ энэ дээр би нэг концепцийн хувьд бас нэг хоёр зүйлийг одоо тогтож ярья гэж бодож байна. Тэгэхээр энэ бол зөвхөн нөгөө бие бялдрын эрүүл мэнд талаасаа гэхээс илүүтэйгээр бас нэг сэтгэл санааны талын асуудлууд орж ирэх үү? Түрүүн одоо Бум Очир гишүүний хөндөөд байгаа одоо энэ сургуулийн орчин дахь одоо сэтгэл зүйн тийм дарамтуудын тухай асуудал, тэрнээс хамгаалах тухай асуудал энд орж ирэх үү үгүй юу гэдэг асуудал байна. Нэгдүгээрх нь. За, хоёрдугаарх нь одоо яг бие бялдрын одоо эрүүл чийрэг бие бялдартай өсгөж хүмүүжүүлэх тухай дээр бид нар энийг одоо хүүхдэд шим тэжээлтэй хоол өгөх, одоо булчингийн системээ хөгжүүлж тэ одоо спорт тоглоомоор байнга тоглох одоо юм заалтай одоо биеийн тамирын хичээлийнх нь цаг нь одоо ахиу байх гिचээтэйгээр өөрийг нь өөрөөр нь одоо эрүүл чийрэг өсгөж хүмүүжүүлэх энэ тухай санаа, энэ одоо нөхцөлийг бүрдүүлэх тухай зүйлүүд энд орж ирэх үү? Өдрийн хоол, өдрийн цайны одоо хангамжийн тухай асуудал орж ирэх үү? Сургуулийн орчны одоо ариун цэврийн өрөө тасалгааны стандарт огцлтуудын тухай гээл энэ асуудлууд орж ирэх үү? Яг би эрүүл мэнд талаасаа энэ талын асуудлууд хэрхэн яаж орж ирж байгаа вэ? Эдгээрийг ер нь хооронд нь одоо эрүүл мэндийн үзлэгт ингээ хамруулад байх. Аа, тэгээд энэ бүх нөхцөл одоо хоол, одоо биеийн тамирын хичээлийнх нь тухай асуудал, хоол тэжээлийн тухай асуудлуудыг ингээд хамтд нь аваад үзэх юм бол магадгүй нөгөө эрүүл саруул бие бялдартай хүнийг бэлтгэе гээд байгаад энд зорилго одоо хүрэхэд төвшөө илүү дөхөм болох байсан уу? Энэ тухай асуудлуудыг цогцоор нь авч үзвэл ямар вэ? Магадгүй зөвхөн ганц эрүүл мэндийн үзлэг дээр бид нар дэндүү төвлөрчихөөрөө бас арай үйл ажиллагаа чинь нөгөөд эцсийн гол зорилгодоо хүрэх явц чинь арай жаахан өрөөсгөл болчих вий гэсэн юм бас бодол байгаад байна л да. Энэ утгаар нь асууж байгаа. Тэгээ энэ хуулийг бол би үнэхээр дэмжиж байгаа. Одоо тэгэхээр сургуулийн орчинд, цэцэрлэгийн орчинд бид нар ингээ яваад орохоор чинь хүүхэд ингээ ширээнээс зүгээр ингээд чөлөөтэй босч чадахгүй, яг ингээ шпротон тавьчуулсан юм. Шпрот шиг ширээнд нь тавьчуулаад нэг бага насны хүүхдийг чинь нэг шургуулган тийгээд тавьдаг байсан гэдэг шиг тэгж сууж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хууль гараад ирэх юм бол үгүй дээ, ядаж одоо нэг хүүхдийн одоо сургалтын танхим дахь нэг хүүхдийн нөгөө орон зайн талбай тийм норм норматив хэмжээнүүд тэрийг мөрдөх тухай асуудал хүртэл яригдах байх л да. Тэгэхээр эрүүл саруул. За, хариултыг Мөнхсайхан гишүүн. Тэг энэ хуулин дээр цэцэрлэгийн орчин орохгүй л дээ. Одоо нэг цэцэрлэгийн орчны зохицуулалт нь бас арай өөр байхгүй бол ерөнхий бол боловсролын сургуулийн хүрээнд яригдж байгаа. Их дээд сургуулиуд бас орохгүй. Энэ орчинд хийх зохицуулалтууд маань маш их ялгаатай. Тийм учраас зөвхөн энэ бол 0 17 6-аас 17 хүртэлх насны хүүхдүүд сурч боловсруулж байгаа ерөнхий боловсролын сургуулийн асуудлыг ярьж байгаа. Тэгээ энэ дээр эрүүл мэндийн боловсрол олгох гээд 14 дугаар зүйл дээр энэ хуулин дээр энэ эрүүл чийрэг бие бялдартай байх, эрүүл мэндийн боловсролыг хэрхэн яаж олгох уу гээд энэ зүйлүүдийг бүгдийг тусгачихсан байна. Яг хөө зүгээр та хэдийн нүдэнд энэ урдас нь сэргийлэх үзлэг энэ нь илүү их тусаад байгаа байх. Энэ бол зөвхөн авч байгаа арга хэмжээний нэг хэсэг. Яг хамгийн гол хэсэг нь энэ бол урдас нь сэргийлэх үзлэг бол биш юм байна. Хамгийн гол нь урдас нь сэргийлэх эрүүл мэндийн. За, хэрэглэн гишүүн тодруулж асуух уу? Басна уу? За. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.